сайн хүмүүс өдөр бүр хөрөнгөний зарчмын дээрээ сарилжаанд орж өөрсдөө хөрөнгө мөнгөийг өсгөж байгаа тийм боломжийг бол дэлхийн нийт одоо ашиглаж байна. Жишээлбэл Америкийн нэгэн улс гэхэд нийт хүн амын 70% нь хөрөнгөний зарчмын дээрээ өөрсдийнхөө хөрөнгө баялаг өсгөж байгаа гэсэн ийм тоо баримт байдаг бол өнөөдөр бидний хувьд монголчууд бидний хувьд энэ боломж гэсэн нээлттэй байгаа. Тэгэхээр энэ боломжийг ашиглах одоо эсвэл бидний шалтгаална гэсэн энэ ихтгэлтэйгээр та бүхэнтэйгээ би өнөөдөр мэдчилж байна. За тэгэхээр ихтгэлийнхаа өмнө би та бүдээс нэг асуулт асууя. Таны амьдралын зорилго юу вэ? Магадгүй Монголын биш дэлхийн бүх аав ээжүүдийн амьдралын зорилго сайн сайхан амьдрал. Ирүүлэх, гэр бүлэрээ хангалуун сайхан ийм амьдралыг бүгд хүсдэг. Тэгвэл өнөөдрийн энэ нийгэмд ийм амьдралыг бий болгоход нөлөөлөх хамгийн чухал хүчин одоо тэр хүчин зүйл гээд байгаа тэр зүйл нь магадгүй эд баялаг мөнгө юм шиг байна. Хэрвээ та илүү сайхан илүү ирүүлэх хамтдаа хангалуун амьдрахыг хүсвэл танд илүү их мөнгө хэрэгтэй. Тэгвэл өнөөдөр танд энэ их мөнгийг бий болгох боломжийг хөрөнгө оруулалт буюу одоо энэ хөрөнгөний зах зээл олох боломжтой юм а гэсэн санааг би бол өвшүүлж байгаа. За тэгээд үндсэндээ хөрөнгө оруулалт гэж юу вэ гэдэг талаар би ярья. За хөрөнгө оруулалт гэдэг маань юу гэхээр үндсэндээ биднэрт илүү дэл мөнгө гэж сайн зөндөө ярьлаа. Хүмүүс бол үндсэндээ зарлагаас давсан орлого гэдэг одоо над жишээлбэл цалингаас бүх зардлаа дараад илүү гарсан мөнгө хүмүүс бол яах гэсгээ шийдэх тэр одоо нэг шийдвэрийн өмнө байна л та. Тэгвэл энэ мөнгөө яах вэ гэхээр үндсэндээ хөрөнгө оруулах буюу бид ирээдүйд одоо тэр үнс нь өсөх нэг зүйл бид тэр мөнгө хийнэ гэсэн үг. Хэрэгжихгүй ахаа нэг талах болгочихгүйгээр. А тэгвэл бидний тэр хөр оруулсан хөрөнгө би одоо энэ жишээл зурган дээр би нэг зоос магадгүй энэ бол миний илүүд орлого би нэг талах болгоогүй хөрөнгө оруулалт буюу тэр гахаараа хийсэн тодорхой хугацаанд дараа магадгүй ахаа надад 3 зоос болгож өгнө. Энэ бол ерөөсөө хөрөнгө оруулалт болон түүний өгөөж. Тэгэхээр хөрөнгө оруулалт бол ерөнхийдөө ийм зүйл. Тэгэхээр хөрөнгө оруулах шаардлага нь юу юм бэ гэж хүмүүс ер нь яагаад хөрөнгө оруулах ёстой юм гээд. Үндсээ хоёр шаардлага байна гэж би үзсэн. Эхнийх нь бол сайн хэлсэнчлэн бид сайхан амьдрахыг хүсэж байна. Бид хангалуун амьдрахыг хүсэж байна. Бидэнд илүү их мөнгө хэрэгтэй байна. Тиймээс бид хөрөнгөний зах зээлээр дамжуулаад өсгөх боломжтой юм байна. Дараагийн нэг шаардлага нь альва нэг зүйлээр цаг хугацааны явцад үнсний алдаж яадаг. Бид ч юм ялгаагүй. Яг үүний адилаар бидэнд байгаа мөнгө ч мөн үнсний алдна гэсэн санаатай. Жишээлбэл надад одоо өнөөдөр 1000 төгрөг байна л да энэ бол миний илүүдэл орлого гэж үзье. За би энэ 1000 төгрөгийг яах вэ гэхээр өнөөдөр одоо өнөөдөр ингээд би эндээ хийгээд мартаад жилийн дараа би энийгээ буцаад олсон гэж ойлгоё. Тэгвэл өнөөдөр би энэ 1000 төгрөгөөр юу хийж болох вэ гэхээр магадгүй дэлгүүр одоо ороод хулдагч гэж хэлээд ичээ тэр 1000 талахыг одоо юу гэдэг урагсцлахыг аваач гэдэг юм. Тэгвэл магадгүй энэ бол солилцоо бол явагдана. А гэтэл би жилийн дараа яах вэ гэхээр үндсэндээ мөнгөө мартсан жилийн дараа буцаага оллоо. Ахаад жоохон үлссэн юм шиг байна дэлгүүр орлоо. Окей. Эгчээ тэр талхаа аврагцлах авчиг гэсэн чинь миний 4100 болчихсон. Хөрөхгүй гэсэн санаа. Тэгэхээр энд юу болчих вэ гэхээр бидэнд байгаа баялаг мөнгөний үнц нь унчихсан гэдэг юм ээ. Тэгэхээр бид эндээс хамгаалахын тулд өсгөх хэрэгтэй. Хоёрдугаар шаардлага. Энийг бол эдийн засгийн одоо хэлдгээр бол инфляци гэж яриад байгаа. Тэгэхээр ийм хоёр шалтгааны улмаас бол бид бол хөрөнгө оруулалт гэж өөрсөндөө байгаа мөнгөнийхөө баялагийнхаа үнцийг өсгөх шаардлагатай юм байна. За. Тэгэхээр хөрөнгө оруулалтын ач холбогдол бол үндсэн хоёр байдлаар бол илэрнэ гэж байгаа. Энэ нь юу гэхээр сая бидний хэлсэнчлэн хов хүмүүст бид нар мөнгө өсгснөөрөө хамгаалах юм байна өөрийнхөө хөрөнгийг анагдгүйгээр сангалуун сайхан амьдрах боломжтой болох юм байна. Дараагийнх нь юу гэхээр улс орон төш одоо өөрийнхөө ач холбогдлоо өгдөг гэж байгаа. Энэ юу гэсэн үг гэхээр манай нэг одоо нэг зарим аав ээжтэй байдаг шүү дээ. Хараа хойлоо тийм ч их мөнгөгөөс болоод хүүхдээ сайн сургууль чадсангүй дээ. Гэхдээ яг боломжийн хэмжээнд хүүхдээ сонголоо. Хэрвээ хоёуланд илүү их мөнгө байсан бол хүүхдээ илүү их боломжтой байгаад энэ магадгүй улс орнод гэрхтээ хүн болох байсан потенциалтай хөч өгч зарим аавч. Яг үүнтэй адилаар манай Монголд өнөөдөр сайн компаниуд байна. Мундаг ажиллах боломжтой. Одоо шин шин төслүүд хэрэгжүүлчмээр шин технологи авчмаар одоо үйл ажиллагаа хөгжүүлмээр. Гэвч тэд тулгараад байгаа нэг асуудал нь юу гэхээр хөрөнгө санхүүгийнхаа бололцооноос бод тэрийг хэрэгжүүлж чадахгүй. Тэгвэл бид өнөөдөр өөртөө байгаа идэвхтэй мөнгөө тэнд өгье. Ганц миний юм биш. Энэ монголчуудын мөнгө хэрвээ цуглуул магадгүй тэр Монгол компани сайн ажиллах байх. Тэр төсөл өдрөө хэрэгжүүлэн тэр шин технологи аран. Хэрвээ тэг чадах юм бол магадгүй тэр компани илүү чанартай бүтээгч үүнийг тэр сайхан технологи аран. Илүү хямд үнэтэйгээр илүү олноор нөгдөх боломжтой болно. Тэгэхээр энэ нэргээд тэр компани бүтээгч бид нар дээр юм гэхэлээ нөгөө талаар мөн ялгаагүй хөөхмөс мөн ашигтай. А түүнээс гадна улс орны эдийн засгийн хөгжилтөч бас хувь нэмрээ оруулдаг гэсэн ийм давуу талтай. Тэгэхээр хөрөнгө оруулалт бол бид нар юу гэж ойлгох вэ гэхээр нэгдүгээр сайн зүйл юм байна. Бид нар сайн хоёр чигээр харлаа. Тэгэхээр одоо бид одоо бид мөнгө байна. Тэгэхээр одоо энийг юунд хийж байна? Одоо яг ямар зүйл хөрөнгө оруулах вэ гэдэг асуудал гарч байна. Тэр үндсэндээ хүмүүс бол хөрөнгөө бол сагуугийн зах зээл дээр хийнэ гэдэг. Сагуугийн зах зээлийг бол үндсэндээ хөрөнгө болон мөнгөний зах зээл гэдэг. Манайх тул үндсэндээ банкны болон банкны бус гэдэг ангилж бараг болно. Яагаад вэ гэхээр манай Монголд бол үндсэндээ сагуугийн зах зээлийг дамгаа хэсгийг нь банк эзэлдэг. Эндэрс 90% гэсэн хэрэгцээтэй. Тэгэхээр бол дамгаалагч бол банк юм байна.
Гэтэ бид энийг арай өөр зүгээр харуул юу гэж харагдах вэ гэхээр хүн болгон банкны зах зээл рүү орж ирэх чинь тийм ээ. Хөрөнгийн зах зээл рүү хөтлөх хүн. Тэгэхээр энэ хоёрын хоёул ашигтай. Хинийх нь надад очрол бол та хурдан хүрч чадах вэ гэдэг асуулт. Магадгүй хөрөнгийн зах зээл байж болох юм гэсэн санаатай. За тэгээд бас хөрөнгийн зах зээлийн өсөлтөд нэг үзүүлэлтэй. Энэ үндсэндээ 2017-18 онд манай хөрөнгийн зах зээл хэрэг хэмжээтэй өсөж байгаа гэсэн. Эндээс бол манай яг хөрөнгийн зах зээл одоо банкнаас бус зах зээл гэж байгаа юм л да. Тэгээд хөрөнгийн зах зээл нь 65% зах зээлийн үнэлгээгээр ийм өндөр өсөлтөд хүрдүүлсэн. Ийм сайхан зүйл боллоо. Нэгэнтээ түрүү манай бус төлөвлөлт дээр ч явсан. Бүгд бол хөрөнгийн зах зээл өсөж байгаа гэсэн. Тэгэхээр бол энэ бол одоо яг потенциалар ажиллах боломжтой гэсэн. За тэгээд хөрөнгө оруулалтыг үндсэндээ банкны болон банкны бус зах зээл дээргүй хөрөнгийн зах зээл дээр төлөөж үзлээ. Тэгээд тэр хоёр зах зээл дээр хийх юм байна. Банкны зах зээл бол бидэнд үндсэндээ бол хадгаламжийг санд болдог 14-16%. Харин хөрөнгийн зах зээл бидэнд юуг санд болгож байгаа юм бэ? Үндсэндээ олон төрлийн ингээ хэрэгслүүд байдаг гэдэг нь үндсэндээ хоёр хэрэгсэл буюу хувьцаа болон бонд гэсэн хэрэгслийг санд болгодог. Тэгээд бонд бол үндсэндээ өөрийн хэрэгсэл буюу бид нэр тухайн компани бондыг авснаа бид нар бол зээлдүүлэгч болох гэсэн. Миний мөнгөийг зээлд гаргахгүй үгэн. За харин хувьцаа үүд юу гэхээр үндсэндээ өмчийн хэрэгсэл гэж байгаа. А та тухайн компани хувьцааг одоо хөрөнгийн биржээс судалдаж авснараа та тухайн компани үндсний тодорхой хэсгийг мэдэмшигч болно гэсэн. Энэ миний компани боллоо. Энэ компани 5% юм ч юм уу тий. 2017 он гэсэн. 96 доллар, 97 долларын үнэтэй байсан. Харин 2018 онд хэд болсон гэхээр 231 доллар. Энэ бол 135% өсөлт гэж тайлбарласан байлээ. Тэгээ үндсэндээ миний оруулсан 1000 төгрөг жилийн дараа 2350 төгрөг болсон. Хэрвээ та 1000 биш 1000-аас их 10 сая төгрөг оруулсан бол 23 сая 500, 100 саяг оруулсан бол 235 сая ч гэдэг юм. Энэ бол өсөлтөн гэсэн хувьцааны үнэс. Тэгэхээр бид нар ийм байдлаар өгөөж хүртэх боломжтой. За нөгөө төгрөг нь бас эрсдлийг нь харуулсан. За энэ бас яг саяны судалгаанаас уу харсан. Энэ Ranger-сөө үсгийг бас тэгэхээр зах зээл дээр бас хөрөнгө одоо нөгөө хувьцаа гаргаж арилсан компани. Энэ яасан гэхээр үндсэндээ 32 доллар бол 2017 онд байсан. 2018 юу болсон гэхээр үндсэндээ тэгэхээр 17 доллар боё. Үндэстний хөрөнгө нь үнэ 45% боё. Биднэрт байсан би 1000 төгрөг оруулсан. Харин эцэст нь миний 1000 төгрөг 550 төгрөг болсон. Би юу гэж бодсон бэ? Энийг өснө гэж бодсон байхгүй. Хэрвээ миний мөнгө эндээ ч юм уу те эсвэл банкнд ч юм уу байсан бол хэвэр 1000 хэвэр. Банкнд байсан бол 1150 ч юм уу болох байсан. Гэтэл энэ бүр унсан. Хөрөнгийн зах зээлийн эрсдэлтэй тал нь бол ерөөсөө хувьцааны үнийн юм бол уналт бол өөрөө болж идэг. Нэг бол нөгөө талаа бас өсөлт болж идэг. Юу гэсэн үг вэ гэхээр хувьцааг одоо хүн нэг хүн авснараа хөрөнгийн зах зээл дээр тийм ээ би шатлаа, би яллаа ч гэдэг юм уу тий. Тэгэхээр ерөөсөө бид юу гэж ойлгох вэ гэхээр хувьцаа бол өөрөө эрсдэл болон өгөөжийг хамт амладаг гэсэн санаатай. Яаж ч магадгүй шүү. За энэ зурган дээр жишээлбэл за энэ зурган дээр үндсэндээ нэг хоёр бол амтан байх шиг байна утгад нь. Тэр хоёрыг бол хоёуланг нь мангас гэж үзэж байгаа. Тэгэхээр талтнууд өөрсдөө нас өгөөжүүд харагдаж байгаа шиг байна. Чоны ард бол баг өгөөж байна тийм ээ. Харин нөгөө амтныг нь бол бид бол мэдхгүй тэр бол их өгөөж агаулж байна. Энэ юу гэсэн үг вэ гэхээр та хэрвээ тэр их өгөөжийг авах хэсвэл та тэр энэ шинэ амтнаас тулгарна. Энийг бол та мэдхгүй. Энэ бол тодорхой бас байдал. Хөрөнгийн зах зээлийн эрсдэл нь бол өөрөө тодорхой бас байдлаа гэсэн. Тэгэхээр та тэр их ашиг авах хэсвэл энэ тодорхой бас байдлаа нүүр тулах хэрэгтэй. Харин тэр чоны хувьд бол бид бол чоныг мэднэ. Энэ бол эрсдэлтэй. Юу гэсэн үг вэ гэхээр ямар ч хөрөнгө оруулалт өөрөө эрсдэлтэй байдаг. Гэхдээ бид бол тодорхой хэмжээг мэднэ гэсэн үг. А гэхдээ мэддэг тусмаа бидэнд баг өгөөж өгөө. Илүү хэлбар баг тусмаа гэсэн үг. За тэгэхээр би энэ хэлтгэлийнхаа ачаалт бас баг зэргийн дүгнэлт өгөхөд үндсэндээ бол өгөөж тал нь юу юм бэ? Эрсдэл тал нь юу юм бэ гэхлээр хов хүн төлөвийн улс орны хувьд бол хөрөнгийн зах зээл өөрөө сайн юм байна. Тэгээд ноод шиг бол хувьцааны өмнө зэрэг шиг бид ашиг олдгийн юм байна. Тэгээд маш богино хугацаанд чүмө үндэр өгөөж ийг бий боломжтой. За тэгээд эрсдэлтэй тал нь юу гэхээр үндсэндээ сая бий бол урт хугацааны нэг жилийн юм ярьлаа. Хөрөнгийн зах зээлийг бодит байдал дээр яаж үзэх үндсэндээ энэ бол өдөр цаг минутаар бол хэмжиж гэж хувьцааны өмнө доош дээш доош дээш гэдэг юм. Эрсдэлтэй хугацаа нь олон доош өгөр доош дээш гэдэг. Бид зөвхөн гэдэг гэсэн санаа. Хэрвээ тэ өндөр байх нь цаг унтсан бол таны мөнгө 550 болов. Хэрвээ тэ унтсан байхад нь аваад өссөн бол таны 2350 болов гэсэн санаа гэж байна. Гэхдээ за тэгээд тухайн компани бол гүйцэтгэлээс хамаарч бол та ашигтай ажиллах уугүй гэдэг шалтгаална. Тэгээд гадаад орчны бол маш олон хүн зүйлсүүд. Ерөнхийдөө хувьцааны үнийн өсөлтийг ч юм уу, уналтыг ч юм уу бий болгож байгаа хүмүүс нь өөр хөрөнгө оруулагч. Хөрөнгө оруулагч бол өөрөө их тодорхойгүй шүү дээ. Бүгдэд ижилхэн мэдээлэл өгөөд байхад шал өөр шийдвэр гаргадаг.
одоо ч үл энэ эндрийг та нар урдаас нь харахад үндсэндээ нэг юм хавтгай юм харагдаж байна тийм ээ. Гэтэл зарим хүмүүс дээрээс нь харж байгаа. Зарим хүмүүс артлаас нь, зарим хүмүүс бүр хажуу талаас нь янз янзын өнцгөөс харж байгаа учраас янз янзын шийдвэр гаргана. Тэгэхээр энэ шийдвэр бол биднээс хамаарахгүй учраас эрсдлийн тал нь бол тодорхой бос байдал гэж би ойлгосон. Тэгээд эцэст нь хэлэхэд бол нэг макарено гэдэг нь суудаг хэлсэн байдаг мэрэгэн хүн. Эрсдлээ сайхан бол ерөөсөө амжилтаас ганцхан айл юм аа. Та хэрвээ хаагийн нээж үзэхгүй бол тэр цаана тэрний цаана юу болоод эзэч мэдчих чадахгүй. Тэгэхээр би тань зөвлөж юм. Хаагийн нээгд үзээч. А гэхдээ нэг юм сануулхад ганцаараа битгий ороор. Яагаад гэвэл хөрөнгөний цацад гэдэг нь айл болоод өөрөө их харанхуу авас их бартаатай. Тиймээс та ганцаараа орвол унхан тодорхой. Тиймээс. Нэг бол мундаг хүмүүс. Бид нар барокрах гэж нэрлэдэг. Тэгээ нэг бол түрүүн зөвлөгөөг дөрөв ч юм уу тий. Хадэр нэг тандаг. Аль эсвэл өөрийгөө бэлтгээд унхааргүй болчоод ороорой. Шийдэн гэж юм уу тий. Гэж зөвлөж байна. Тэгээд та бүхний хөрөнгө оруулалтын ирээдүйд амжилт хүсье. Анхааралтай зөвлөж баярлалаа.